За тэгэхээр хэдүүлээ одоо Sonic Round 2-ыг тоглох гэж байна. Угаас ойлгомжтой байна. Наад юм бол тоо. Ваа тийм бүр мангар жижиг гэн дэлгэцэн дэр. Аа за. Ваа. Демоо. Ярмар. Holy shit. Юу? Yeah, ти армар гуэн. A few moments later. Hey, what? Юу дарч ба бифаг? Сон дэ крэш. What? Миний keyboard би хайш би өөрөө өдөртөж чадахгүй юм уу? What? Holy shit, би энэ дууг нь жоохон багасгалаа гэж айгаад байна. За. Last chance. You are in the my world. Яа. Надаа энэ амар хэцүү. Би кон. Йоо, энийг солихгүй бол. Би нөгөө 60%. Тэр би ингээд гүйж ахта. Зэт түсгээд үсэрч чадахгүй байхгүй. Оо за. Holy shit. За бити айл гаргахгүй. What I told you can. Nick. All right. За, за, за болчи. За болчи. What? О, эрэ. All right. За. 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 Yes. За. Энд байжээ гин. Holy shit. За муу Sonic, сайн Sonic гэж байсан л юм байна л да. Оо за буцаа явчлаа. Хий гүдэнт ран. Тэр гүйж чадахгүй юм. What? Оо энэ. Ингэ буцаад 800 дээр өмшгөл явчих. Ее. Holy shit. Яа. Би яг ч дууг сонсохгүй болохоор гоё байна. Дууг сонсох. Окей, за ялчлаа. Мо бандик. And the way he goes, I'm not even surprised.
За ахиа зухтаачлаа. За одоо нөгөө нэг Уин гэхдээ бүр аймар. Энэ Sonic бүр аймар. Оо, тийшээ дүү. Шар өгдөө Sonic үе. За, ичи. I told you, you can't escape. What? Dude, you'll see you get that hit from the top. What? It's a cool one. You can't run. What? Not the game, I'm going to say. За. Оо, ингээд ялаа дуусчихдээ юм байна. Тийм шүү дээ. Оо, буцаа юм л цаа. Оо, за, оо. За. Уул 8 шиг ингэ тоглоом гэж бодсон ч юм. Бас ч гэж гайгүй ээ. Би тэгтээ энийг бүр давхад бол жоохон хэцүү юм байна. Давхад бол хэцүү юм байна.